чи ямар хөвгөө байх вэ? Харин за хүү юм байна. Дэлхийн дээр залчсан байна. Цаашаа цаснаа сударсан хувьдэр хэрэгцсэн гоогоо дээрээс. За яг 23 оны үйлдэлтэй болоод нэг часахаар их араар бас гороороос сэссэн маш их толгос багийн бүрэлдэхүүн байсан. За энэ удаа регионичи орнод маа ясан гэсэн юм. Яг хэвчтэй дотоодын амжилт юм ажилласан бай. За төлгөө слойд чийсэн. За хоорон. За дэх эсвэл зорж гарч ирээд цодорсон хөлбөр хэрэгцэн эсвэл тэмцээний өндөрлүүлсэн байгаа. За тэгэхээр нь 4-3 тоглох гэсэн. Улаанбаатар бол зөвхөн нэг хүний давуутай тогшондоо эсвэл Жасти дор тэгэх юм бэ? Тэгэрм юм. Зуу сонгойд нэг хамаарч байгаа систем, систем гарын давуулаа шийдсэн шиг амжилтгүй болсон дөрөвгөө замраас аваад тэгэрм юм өгсөн. Дор цол нэгсээр гамбаж байгаа. Үгүй ээ. Систем, систем. 5-4 as we get back to it. Kyle Montgomery, AK the Voice. Систем тэгэрм юм. Истин нэг тоо гаргалсан истин залмалаа түүний тоглолтоор очсон байх. Истин маркад өсөё. Хашаа тэг төд санаагүйсэн. Тэгээд та хоёр өсөн. Гэрлээ тэгээд лаптоп сэрүүл бол чинь шүүгчтэй бас яаж тоглох вэ? Компани чухал гэсэн. Тэгээд одоо бас хоогой ургуур. Дугасё. Дугасё нэг таавсан өөр маш том цагаараа шийдсэн. Стив эргэж шуучилцаа. Story will come around. They know they got to close out on Steve Sir. And 22 оны сухатар челленж бол манай Улаанбаатар баг. За, 3-4 байна. Шатж байсан. Дугасё. Маш гоё үйл ажиллагаа, хөлийн ажиллагаа гоё байна. Задай хүмүүс авсан. Талан дээрээс дөрөө Стив Дойл. Аатсан маш гоё юм даа. Бүгдөө дуусах нь ажгүй. Дөрөө Стив. Аа, цаашдаа ч болсон. Бог хоёр болж үсгсэн. Стив ахаад. Стив энэ шилд орох хэвээр. За, Стив шилд одоогүй байдаг гэж хэлсэн байх. За, Монти хичээ зүгээр бол үнэхээр гоё байна. Стив. Стив. Стив шоо. Стив багийн анаг за барих хэрэгтэй. Стив сууш. За тэгэхгүй наараа гарч ирэх үү гэж бодсон. Стив чи хөөсөн. Стив дөрө гараад ирсэнтэй зай байна. Стив зөө. Шилцээ Асманис. За ийм өндөр ачааллаар гэсэн. Асманис өөр өөр пост намгасан. Одоо энэ тоглолт ахиад гоноо олчих. Магад өгөөсөө. Дугасё, дугасё, бие хүч илүү байна. Гүлийн ажиллагаа гоё, давтгай амжилттай. За, хардаг бүлтгэлээс дугасё шийдсэн гэж байна. Дугасё шийдсэн. Дугасё, дугасё, гүлийн ажиллагаа гоё шүү дээ. Самар доор. Дугасё, нэгрээр давтгай амжилттай болсон. За, тэгвэл it's good. Ying Chang. Averaging 5 points a game. Асманыс төрөлхөндөө дог арай хол авчлаа болов. За, дүг бат үгүй шүү давхараас хөдлөх доош очоод төлгөө хоёрын дундар дайраа. За зүүн сонгоод юм хамгаалж хүм бай. Нэг таас баруунтаас таавал тааш төлгөөний шилээ. Бад өөрө төгшөөс Стефан бол бэрч шүү дээ. Мок нэг доош дундын цай шилээ амжихгүй бас өөрө хөдлөх бодож үзгээд энэ шил самбараа давсан. Төлгөө төлгөө нэг догч гоо шилсэн. Төлгөөний шилээ. Хагарч төлгөө авсан бол сайн. Стив шилээ хугаад гарсан хоёр дахь бодлоо шүү. За да төлгөө төлгөө маш таатай шүү. Тул миний хийчихсэн хэцүүд болсон. Төлгөө төлгөөд цай гаргаад өгсөн шүү. Мок соосоо шийдсэн шүү. Зайшгүй орох шаардлагатай шүү. Амжилтгүй болсон. Тэгэхээр нэг цайрт боломж бэлгэрнэв шахчааш. Асмараас их шахна шүү. За. Өнгөрсөн тоглолтоос хоёр ч хүн ээжлээ харагдсан. Манай зайстэйс. Хүчтэйс нь тоглолт. Марка дугасё бэлгэрнэв өөртөө төгсөндөө бие хүчээр илүү их цагаан явчих. Өөр утаагаад тест ухсаар л гараад ирсэн даа юм шигхан оолсон. Дэлгэрний за дэлгэрний минь шахсан тоглолт хэрэгтэй байна аа яач. Дэлгэрний за энэ дээр та явчих хэрэгтэй. Да ба сампл.
Мэнсис Максманис. За мах нэг салгач хийхдээ гоо нэг аргацаач хийхдээ Максманис. За маш гоё бүгд төгсөн. За Аурус Мэнсис аваад энэ чухал юм тас. Стандарт өглөө шүү. Османис энд дотроос бүгд авсан. За шиг бүгд төгсөө гацч байгаа маш гоё үйл явдал шүү. Хойцоо хатас ялтаг хоёр оноо Степан төлөө амгаалсан. За дэлгэрний нэг авгаж таа. Зэ өвч болох, зэ өвч болох. Шийдсэн шийдсэн Степанас ирэхгүй. За батшаа. Степан. Степан. Апаас заатас сонгийн шийдэлтэй. 10 даваар үтгэв. Өөдөр аван гал байхгүй. Цоол байхгүй. Нугасоо хийч хэрэгтэй. 10 хоёр наа ядчих юм байна. Степан батнаар гоост чиштэй. Батнаар гоост. Батнаар гоост аваад чинь. Степанас орооны өдөрт юм дүр. Игэж амжилттай болсон гэдэг юм уу? Маша доторлт нэгээд үүш багаас дөлгөө гэдэг хэрэг. Стракения. За, мон хамгаалж байгаа. Уцаага задсан системийн хамгаалт ямар гой тавиан байв. Зүрх задсан хинжүү байлаа шиг чад насаа. Стефан, Стефан. За, үүшийн доктор. Стефан, Стефан. Захын доосаа хинжүү байлаа оруулах чад. Мистер Робо буюу хоёр роб точтой. За, яг зэрэг тайлбар олонсон тайлбарчлал бас Iron Man. Repeat performance and a repeat result. Coyotes to Vasquez for the game winner. 21-18. We'll see a rematch in our final. Lehman Huishan NE against Oob Huishan NE. The Serbian powerhouses will battle for the Macau Masters title. So Ulaanbaatar will bow out here at the semifinals. A great effort from them. This is beautiful action right here. This might be poetry in motion, ladies and gentlemen. Oh. Here's Koyic. Zhang needs a rest to this one. They trail it by five after the missed free throw.